За тэгэхээр энэ газар чөлөөлтийн асуудал их чухал асуудал. За тэгэхдээ энэний цаана одоо нөгөө хүний эрхийн нэлээд асуудлууд гараад байдаг. Тушаалбал 2018 онд хүний эрхийн үндсэн комисс Монгол Улстай хүний эрхийн 17-р илтгэлтэй тоойд дахин төлөлт гэдэг нэрээр явж байсан газар чөлөөлтөд өртсөн. За тэгээд газраа чөлөөллөөд орон байргүй хоцорсон иргэдийн тухай нэлээд бас том дүгнэлтүүд өгөөд улс их хурлал дээр бас хэлцүүлгээр явуулж байсан. За тухайн үед бол яг энэ газар чөлөөлөлтөд өртөөд за газраа өгсөн иргэд маань нэлээд олон жил нөгөө нөхөн олгор аваагүй газрын орон сууцаар солино гэсэн тэрийг аваагүй. За тэр өгцөг шүнэ яагаад тасарч вэ? Тэгээ тухайн үед бол нэлээд олон иргэд тохирсон зарим баг өнөөдөр хүртэл энэ газар чөлөөлөлтөөс улбаатай хохирлоо бардуулж чатаагүй байсан юм. За тэгээ хүний эрхийн үндэсний комисс за олон улсын Amnesty International байгууллагууд нэлээд олон зөвлөмж өгсөн. Газар чөлөөлөлт бол яг орон сууцтай байх хүний суурь эрхийг хангаж байгаа асуудал учраас энэ дээр бол хууль эрхчлэн зохицуулт маш сайн байх хэрэгтэй. Тухайн одоо чөлөөлөлд орж байгаа иргэдийн нийгмийн эрхтэй шаардлыг одоо үндэслэх гээд а тэгээ манай энэ хуулийн зөвлөлтөр бол бас тодорхой төвшлтэй заалтууд ороод нөхөн олгорыг одоо хэд хэдэн хөлбраар өгөхөр бол явсан байна. За чөлөөлөлд нөртж байгаа иргэдийн 70 орчим хувийн салыг авна гэсэн юм төвшлтэй заалтууд байна. За тэгвэл яг 14-7 төр нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх журмыг засгийн газар батална гэдэг. Өөрөөр хэлбэл одоо нөгөө газар чөлөөлөлтөөс улбаатайгаар н орон байраа гэдэг юм эсвэл тодорхой мөнгөний хэлбэрийн нөхөн олгоор хэрхэн авах тухай юм тодорхой зохицуултыг зөвхөн одоо журмаар оруулахаар ингээд хайчихна. За энэ бол учир дутагдaltaй. За жишээлбэл одоо нөгөө тухайн одоо газраа өгчүүд хэдийн хугацааны дараа эсвэл хэдийн хугацааны дотор энэ нөхөн олгороо олж авах юм. За энийг нь одоо төрийн аль байгууллага хариуцах юм гэсэн нарийн тусвалт хэрэгтэй байна. Тэр өмнөх бидний алдаа бол тэр 2018, 15, 6 онд бол ерөөсөө тухайн хувийн компанитайгаа тооцоо хийж нөгөө иргэн өөрөө хөдөлж олж авна гэд асар олон иргэдийн эрх бол зөрчигдсэн байсан. За тэгэхээр одоо энэ 14-7-оо улам баяжуулаад ер нь энэ одоо нийгмийн суурь хэрэгцээ тухайн хүний одоо амьдрах орон байр гэдэг бол гол хэрэгцээ учраас энийг журмаар биш хуулиндд оруулаад өгөх одоо боломж байхгүй юу гэдэг Атлетикс ер нь асуумаар байна. За тэгээд энэ хохирлыг хэрхэн барагдуулах нөхөн төлбөрийн хэдийн хугацааны дотор өгөх юм гэх мэтийн тодорхой хариуцлагын механизм болохгүй бол дахиад тэр одоо нөгөө орон байргийн улсын иргэдийн одоо энэ кейсүүд манд автагдах вэ гэсэн болгоомжтой байна. За үүний хүний эрхийн дид тороны даргаын үед бас хэлж байгаа маа. Тэгэхээр ажлын эсгээ тодорхой асуулт ав хариулт авъя. За өмнөх явж ирсэн практикууд бол энэ газар чөлөөлтийн асуудал манай дээр ерөнхийдөө хууль эрх зүйн тодорхойгүй орчинтой. Өөрөөр хэлэх юм бол төрүүн бас нэг хуулиар эрх олгодог хүний өмчөд халддаг байдал манад орон нутгийн шийдвэрүүдээр маш их байсан. Энэ өөрөөр хэлгээд үндсэн хуулийн цэц болон захиргааны шүүхтэр ундаг учраас аливаа төсөл хөтөлбөрүүд үндсэндээ амжилтгүй зогсдог юм талтай яваадаг. Тэгэхээр энийг л бидэд өөрчилж бас тодорхой орон нутаг бас хууль тогтоогч бас эрхээ авсны үндсэн дээр бас дүрм журм гаргаж иж тодорхой харилцааг зохицуулъя гэдэг юм зүйл бол байгаад байгаа. За өмнө нь Батуул даргын үеэс улбаатаагаар яг иргэдийн төлөвчтэй хурлаар батлсан журам бол цэцтэйэр асуудал үүссэн. За үүнтэй улбаатаар маш олон иргэд бол одоо хохирсон ийм нөхцөл байдлууд байгаа гэж бас хэлдэг. За дараа нь хот байгуулалтын гэр оролтыг дахин одоо төлөвлөхийн асуудал хууль эрх зүйнд орж ирсэн. Гэхдээ энийг нь хувийн хвшлийн компани өөрсдөө яг аж ахуй иргэн буюу тэр нөлөөллийн бүс төрсөж байгаа этгээд байгаа харилцаад яваа гэдэг зүйлээр хайчаар төр оролцоогүй явчихаар үндсэндээ нөгөө цөөхөн идэ одоо айл нь үр шимийн үртэг ч юм олон айлууд бас хохирдог ийм тохиолдлууд байгаа. За мэдээж амжилттай явсан цөөн тооны төслүүд бол байна. Энийг бас үгүйсгэж ерөөсө болохгүй. Гэтэл бас нилээдгүй олон айлууд одоо хохирдог ийм жишээнүүд одоо ч гэсэн нийслэлтээр гомдол нэрэстэй ийм зүйлүүд байгаа даа. Тэгэхээр бидэд энэ дээр ямар ч байсан суур зохицуултууд буюу ямар хэмжээний нөхөө олгоор олох юм, ямар хэлбэртэй байх юм, хэн шийдвэрийг гаргах юм, маргааны яаж шийдвэрлэх юм гэдэг зүйлүүд байгаа. Харин зөвхөн процессын хэмжээ буюу тэр ямар цаг хугацаа гэдэг юм уу тодорхой процессчлсан юмнуудыг нь засгийн газрын баталсан журмаар тогтооё гэж өөрөөлөх юм бол энэ өөрөө засгийн газрын шийдвэр маань захиргааны ерөнхий хөл болон үндсэн хуулийн цэцээр хянагддаг парламент ус засгийн газрын үйл ажиллагаа хяналт тавьж байгаа учраас бас илүү их одоо хүний эрхийг хангасан ийм одоо журмууд бол батлагдана гэдэг зүйл байгаа.
Тэгэхээр энэ зүйл рүүгээ бидэд бас чиглүүлж инийг бас харж байгаа гэдэг зүг үл хэлье. Тэгээ мэдээж хууль зүйн техникийн үүднээс одоо боломжтой байдлаараа хууль дээр тусгах болцоотой. Тэр болгон мэт процессын хэмжээнүүдийг бас хууль дээр тусгахаар уяатан байх ч гэдэм үү эргээд бас нөхцөлөлтөд тааруулж бас тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орохоос эхлээд хүндрэлүүд зүгээр байдаг. Гэхдээ таны хэлж байгаа суур яг иргэдийн өмчлөх хэрэгтэй холбоотой ийм зохицуултууд бол аль болохоор бид нар хууль дээр тусгасан гэж одоо хэлж байна. Би энэ дөрөвдүгээр бүлгийг буюу нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн газар чөлөөлөх, гэр хорооллыг орон сууцчилж барилгажуулах гэдэг энэ бүлгийг би бүхэлд нь дэмжихгүй байгаамаа. Олон удаа хэлж байгаа бид. Гэхдээ ажлын хэсэг дээр бол санал хураалгаагүй. Гурван үндэслэл байгаа. Нэгдүгüүртээ штэ энэ 65-ыг 70 болгосноор бид нар ямар ч үр дүнд хүрэхгүй. Одоо 65 байхад бид нар газар чөлөөлж чадахгүй байхгүй юу? Тэр өмөр нэхэл тэгэл энэ асуудал бүтэн гацаал орон сууцчлах ажил явахгүй байна. Тэгэхээр энэ бол бүтэхгүй. 65 байсан ч бүтэхгүй, 70 болгоод бүр бүтэхгүй. Хоёрдугаарт үндсэн хуулинд энэ хүний өмчийг чинь хуулиар л хурааж авна гэж байгаа шүү дээ. Хүний өмчид хуулиар халтна гэж байгаа. А гэтэл ерөөсө гол халтах газар чөлөөлөх журмыг засгийн газар батлна гэж байгаа байхгүй сайн мөгцэг гишүүн яриад байгаа. Тэний чинь засгийн газар батлах юм биш ээ. Энийг улсын их хурал хуульжуулж оруулах хэрэгтэй байхгүй. Тэр яриад байгаа процессын үнэлгээгийн дав залтах үнэлгээтэн сал нийлэхгүй бол яа дав залтах юм? Дав залсан шийдвэрийг яаж хэрэгжүүлэх юм? Юу юун зориулж авах юм гэдэг чинь маш олон асуудлууд байгаа байхгүй. Энийгээ заавал хуульжуулаа, хууль болгоо гэд Азийн хөгжлийн банкнаас төсөл гаргаад энэ олон жил ажиллаад Азийн хөгжлийн банк 30-40 хуудас хууль тэгээ тэрийг дагаж гарах журмуудтай нь бэлдээ засгийн газарт өгсөн шүү дээ. Тэрийг л өргөн барьчих гэдэг тахтал ингээд дусна шал өөр юм болго оруулаад ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол өмчлөх хэрэгтэй шууд холбоотой асуудал. За 3 дугаарт энэ орон сууцчлахын тулд газар чөлөөлөх асуудлыг энэ нийтийн зайлшгүй хэрэгцээнд газар дайчлан хурааж авах асуудалтай холиод байгаа юм аа. Энэ чинь тустай байгаа байхгүй юу? Үндсэн хуулинд ингэсэн байгаа байхгүй юу? Төр түүний эрх бүхий байгуулгын нийгмийн зайлшгүй хэрэгцээг үндэслэн хувийн өмчин эд хөрөнгийг дайчлан авбал нөхөх олгор үнийг төлнө гэж. Энэ чинь юу гэж хэлээд байгаа юм бэ гэхээр орон сууцчлах төслүүд биш байхгүй юу? Нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэдэг чинь үндсэн магистраль төмөр зам барих гэж байна, эсвэл өндөр хүчлийн шугам татах гэж байна, эсвэл үерийн далан байгуулах гэж байна. Нийт эрх ашиг, нийтийн эрх ашиг тэр зөвхөн тэнд сууж байгаа хэдэн хүмүүсийн асуудал биш. Ийм юмд улс eminent domain буюу шууд дайчилж авна. А тэнд 60% зөвшөөрөх үү, 10% зөвшөөрөх үү, 100% зөвшөөрөх үү асуудал байхгүй шүү дээ. Одоо юу хэ, энэ далан барих хэрэгтэй байна гэхгүй л энэ хүмүүс амнаас эртгэдэг гэдэг юм гэхэлэр 10% зөвшөөрч 90% зөвшөөрөхгүй бол тэгээд далан барихгүй. Эсвэл Улаанбаатар хотын 1.5 сая хүний хэрэгцээнд гарцаагүй шаардлагатай байгаа төмөр зам юм уу метро барих гэхлээр 30% зөвшөөрчөд 40% зөвшөөрчөд 60% зөвшөөрөхгүй бол тэрийг дайчилж авч чадахгүй болчихдээ шүү дээ. Ингээи 2-3 тустай асуудал байгаа байхгүй. Тэгээ бүгдийг нь холж утгаж орж ирчээд одоо энэгээрээ явах юм бол бид нар ерөөсөө хизээч газар чөлөөлүүлж чадахгүй. Энийг байнгын хороо манай Улаанбаатар хот хотын удирдлага энэ асуудал хариуцсан сайд нар анхаарна үсттэй. Би энэ саналыг бол дэмжиж чадахгүй. Баярлалаа.